2040 он гэхэд Монгол улсад ажиллах хүчний нөөц багасч харин эсэргээрээ тэтгэвэр авахчид нэмэгдэнэ гэсэн судалгаа бий. Энэ нь жил бүр 500 орчим тэрбум төгрөгийн алдагдaltaй гарч байгаа тэтгэврийн даатгалын сан тухайн үед улаахан бүхэл шатах хэмжээнд байгааг харуулж байгаа үзүүлэлт юм а. Ингээд төлсөн тэтгэврээс хэд дахин буурсан нийгмийн үйлчилгээ авах шалтгаан болохоор байна. Тиймээс төрийн зүгээс эргэцэн хувьд хаалттай байгаа хувийн тэтгэврийн тогтолцоог хууль эргэцэн хүрээнд нээж өгөх шаардлагатай байна. Ингэснээр нэг талдаа шимтгэл төлж байсан үедээ авч байсан хөлмрийн хөлсийг өндөр насанд гарсныхаа дараа авах боломж бүрдэх юм. За тэтгэврийн даатгалын сангийн алдагдал одоогийн байдлаар төсвийн орлогын 5% байгаа бол 2050 он гэхэд 21% болох эрсдэлтэй байгаа судалгаа мэдээлэл тусгсан байдаг. Яг энэ байдлаар тооцоод үзэх юм бол одоо байгаа жилийн 12-80 төрөгтэй төсвийн 21% нь бол 2.4-80 төрөгийн алдагдлыг тэтгэврийн даатгалын сан үүсэх нөхцөл байдал бий болголоо. Ингээд төсвийн ачаалал даахгүй улмаар бусад үйл ажиллагаа санхүүжүүлэх боломжгүй болно гэд зөвхөн тэтгэврийн шинжил хийж чадаагүй улмаас гарах эрсдэл төсөвт бусад салбарт идэвэр болохоос гадна алдагдлын төсвийн ачааг 4 дахин нэмэхээр байна. Тиймээс сангийн алдагдлыг ингэж бий болгохгүй тулд хувийн нэвтрүүлийн тогтолцоо буюу хоримтлыг бий болох хэрэгтэй болж байна. Асуудал өнгөрсөн жилүүдэд хүчтэйс хөгжсөн боловч одоо мартдаг шатандаа орсон байгааг эргэн сануулъя. Нийгмийн даатгалын сан ер нь хосорчод байдаг төсөв аваад хэрэглээд байгаа нь асуудал бол буруу. Тэгэхээр энэ тэтгэврийн шинжилтээр бол Монгол хүн одоо ажил хөдлөмийн зах зээл дээр гараад ахуй амьдралаа залгуулад ингэ явж байгаад өөрөө бас сонголттой байх хэрэгтэй. Улсын нийгмийн даатгал төлж болдог. А мөн бас хувийн одоо даатгалын сангуудад өгч болдог. Тэгээ хувийн даатгалын сангууд нь тэр одоо хоримтлалаараа хөрөнгө оруулалт хийж хүний даатгалыг өсгөдөг энэ олон улсын стандарт байж байгаа шүү дээ. Загвар. Энэ загварын дагуу бид нэр өөрчлөлт хийх ёстой. Сонголттой болох тухай асуудал маш чухлаа. Энэ маш чухал. Хүн өөрөө өөртөө даатгалын хоримтлал бий болох тухай асуудал. Энэ хоримтлалаа магадгүй өвлүүлдэг болох тухай асуудлыг бид нэр яаралтай хилцэж шийдэх зүйтэй гэсэн би бол ийм байр суурьтайгаа. Тэтгэврийн тогтолцооны мөн чанар агуулгыг харах юм бол тухайн иргэн ажил хөдлөмөр эрхлэх боломжгүй болсны дараа төр түүнийг эрсдэлгүйгээр ядуу бүр хэмжээнд байлгахгүй асарч хамгаалах нэг хэлбэрээ. Гэтэл манай улсад энэ агуулга тогтолцоо эсэргээр бол тэтгэврт гарсныхаа дараа улам бүр ядуу бүр амьдрах улмаар өөрийн төр тушааж хоримдуулсан мөнгөө иргэн хүүхдийн хэлбэрээр зээлэн авч хэрэглэх зэрэг шалтгаан болж байгаа маа. Хэрвээ энэ тогтолцоог шинжилж хоримтлын 5% нэмэлт сонголтоор хийдэг байх агуулгыг хуулийн өрөөнд шийдэж чадах юм бол 2050 он цалингийнхаа 100% тэнцэх тэтгэвэр авах боломж бүрдэн гэж эдийн засгийн сар байдгаа. Шийдвэр гарах хүрээнд 6 сарын өмнө тэтгэврийн реформтой холбоотой дараах саналуудыг гаргаж байжээ. Тэтгэврийн шинжил нийгмийн даатгалын багцуд яригдах ёстой. Тэтгэврийн доод хэмжээ 500 болох ёстой. Саяхан одоо Арчнамын бүлгээс 500 болгоо өргөн барьсан байгаа. Энэ бүгдийг багцуулаар шийдэх ёстой. Баялагын сантай холбох ёстой. Стратегийн орд газруудыг эргэлтэнд оруулах ёстой. Олон давхрахт байх юм уу? Хагас хөрөнгөний тогтолцоо байх юм уу? Бүрэн хөрөнгөний тогтолцоо байх юм уу? Тэгэд хувийн тэтгэврийг дэмжүүл энэ нэмэлт тэтгэврийн даатгалын тогтолцоогоор явах юм уу? Одоогийн гишүүдийн оруулж ирсэн зарчмаар албан журмын хөрөнгөний одоо сан хэлбэрээр байх юм уу гэдээ маш одоо олон тогтолцоотой холбоотой концепцийн асар их одоо зөрүүтэй асуудлууд байгаад байгаа юм. Өндөр хөгжилтэй тэтгэврийн даатгалын систем сайн хөгжсөн орнууд хувийн тэтгэврийн даатгалын тогтолцоон дээр бүх төрлийн хөрөнгө оруулалтыг хийх боломжоор хангасан байдаг. Харин манайд энэ нь ямар эргэлзээ эрсдэлтэй болохыг дампуурл зарл тэтгэврийн даатгалын сан хасах хэмжээнд шууд өргөсөн санхүүгийн байгууллагын жишээгээр харж болох юм а. Ирээдүйд өөртөө зарцуулах санхүүгийн их үүсвэрээ төрөөр заалгаад байх нь зөв алхам биш юм а гэдэг нь өнгөрсөн ч өнөөдөр ч илэрхий харагдсаар байна. Ипотекийн 8% зээлийн хөг 6% болгон